Hey guys, юу яцхан. За өнөөдөр бүгдээрээ Vim дээр нэг tips and tricks би оруулнаа. Өнөөдөр бүгдээрээ Vim дээр calculate хийж үзнэ. За ер нь би энийг бүр ингээд яг мэдэж аваа бүр амар шоконд орсон. Бүр what the fuck ийм гоё юм бэ юм уу? Одоо ингэж байгаа байхгүй. За юу ч гэсэн бүгдээ insert mode дээр одоо юм биччихлээ. За тэнгуүтээ 2 дэх нэмэх нь 2 гингүүтээ тэмцүүгээд биччихсэн ёо. Тэгвэл бид нар энийг calculate хийж болно. Одоо энэ дээр би ингээд бичсэн байгаа. Энэ insert mode control or дараад тэмцүү дараад тэнгуүтээ доотлын одоо энэ дээр нь ингээд тэмцүү гарч ирж байгааз. Тэнгуүтээ энэ та нар харахгүй байж магадгүй. Би нэг томруулчих. Одоо гоё том болж байна те. Nice. За тэнгуүтээ яг адилхан 2 дэх нь 2 тэмцүү гэж надад control or дараад тэнгуүтээ тэмцүү дараад одоо би 2 дэх нь 2 дэм байгаа зү. Шууд гэлэх үү чинь. За 30 дээр нэмэх нь 70 үржих нь 900 гэд үзье заяа. Тэмцүү гингүүтээ контрол ороод дараад тэмцүү дарангуутай 30 дээр нэмэх нь 70 үржих нь 900. Энэ доор ингээд calculation явж байгааз enter дартаа. Damn. Vim дотроо calculation. Амар cool байгаа зү. За тэнгүүтээ энийгээ бүр илүү godly болгож болно. За VimRC дээрээ. За энэ бол ер нь advanced Vim user зориулж байгаа шүү. VimRC дотроо ийм mapping нэмчих. Insert mode дотроо control A дарах юм бол calculation нэгээрээ. За энэ нь ингэж байгаа байхгүй. За одоо би ингэж явж байгаа да. Эрийг үржих нь 30, хуваах нь 2, нэмэх нь 500 гээд тэмцүүгээд тавьчих заяа. За тэмцүү хэрэггүй. Тэнгүүдээ контрол агаа дарах юм бол шууд calculation. Одоо бид нар mapping тавиад нэг юу macro өгчөж байгаа гэсэн, key binding өгчөж байгаа гэсэн байхгүй. Тэгээд control агаа дарангууд энийг ажилуулаарай normal mode дотроо. Үгүй юун дотроо. Insert mode дотроо. Амар хэрэгтэй байна. Одоо бид жишээлбэл 10 10 1 2 3 1 2 3 1 2 3 үржих нь 5 үржих нь 70 хуваах нь 5 нэмэх нь 3 хуваах нь 300 тэнгүүдээ контрол агаад instant calculation. За окей. За энэ өнөөдрийн tips and tricks ингээд дуусч जैन. Та таалагдсан байх гэж бодож байна. Энэ бол надад амар хэрэгтэй байсан. Тэгээд ер нь бол миний Vim journey болон software development бол амар их ашиг гарсан. Яг ингээл гис ингээл edit дотроо хийж байгаа л тэгэл гис calculation хэрэгтэй юм бол гис өөр хүмүүс ч нод ингэж байгаа шүү. Шинэ терминал нэнгүүтээ нөөдлөгөө оронгуудаа тэнгүүтээ 2 дээр нэмэх нь 2 хуваах нь 300 гэдэг ингээ calculation хийж байгаа шүү дээ. I mean that's kind of тэрний оронд 3 дээр нэмэх нь 2 хуваах нь 3 байсан билүү? Control A 10 байсан билүү? Control A тий. Vim дотроо calculation. За guys энэ series таалагдж байгаа бол доор comment section бичээрэй. Өөр tips ахмал comment section бичээрэй. Яг тэнгуүтээ яг юу н ямар шүү бичлэг хүсэж юм бас comment section бичээрэй. Тэгээд энэ series таалагдж байгаа бол like дараарай guys. За окей. Дараагийн дугаар хүртэл уулзцгаая guys. Bye.